Засгийн газрын гишүүн одоо өөрийнхөө юу гэдэг нь шинэ хэлний нэгтэй аж ахуйн нэгж байгуулахыг дэмжих замаар гаргасан шийдвэрийн нэг шттэ. Тэгэхээр зөвхөн ганц одоо Монгол компани тамих компани биш. Энэ тухай үед шинэ гарамжуу гишүүн талбартай асуудал, номтой байх талбартай асуудлууд мөн яргэжсэн шттэ. Тэгээд угаасаа надах чинь авлах шттэ. Төр авах хэвээр татвар авах хэвээр. А тэрийг тухайн үед хууль бусаар чөлөөсөн байх юм бол хууль бус гэдэг нь тогтоогод тийм ээ. Тэгээд дараагийн засгийн газар өөр шийдвэр гаргаад явах ёстой шүү дээ. Тэгээд өнөөдөр энэ нэг л намын засгийн газар болчихсон шүү дээ. Тэрнээс одоо өнөөдрийн байгуулагдсан засгийн газар өмнөх засгийн газар хоёр огт өөр хоёр намын засгийн газар биш шүү дээ. Тэгэхээр энд одоо өмнө гаргасан алдаагаа одоо үйл ажиллагаа болж байгаа засгийн газар засаад залруулаад явах бүрэн боломжтой гэж хэлсэн чинь. Танхимын хяналтын тухай хуулийн маш тодорхой байгаа залтыг тийм ээ одоо буруугаар ашиглаж танхимын хяналтын хуулийг зөрчсөн байна гэж харж байгаа. Тэгэхээр энд юу харагдаж байна вөхөр мэдээж хууль зөрчин гэдэг бол энд бол тодорхой ашиглалын зөрчил харагдаж байна. Тийм болохоор энэ тогтоолыг одоо санаачилсан тийм энэ тогтоолыг босруулж оруулжсан этгээдүүдийг бол албан тушаалын байдлаар шалгах гэсэн асуудлаар бол атагийн шалгах ёстой. Ингэжээч одоо хуулийн хэрэгжилтийг хангуулахгүй бол энд бол одоо яаж н хуулийг зөрчих замаар өөртөө давуу байдал олгосон ийм асуудал бол харагдаж байна. За тамхитай холбоотой тийм мэдээлэл хэвлэл мэдээллээр цахим хуудсаар явж харагдана лээ. Тэгээд тэр нөгөө манай засгийн газрын нэг комитетийн одоо сайдын компани энтер гэсэн ийм мэдээлэл явж харагдсан. Тэгэхээр би энэ талаар албан ёсны бүх дэлгэрэнгүй мэдээллийг аваад дөрөв дэх өдөр би гишүүдэд мэдээлэл хийнэ. Юу хэвлэхэд. Өнөөдөр та тэрээр тодорхой мэдээлэл байхгүй байгаа учраас эрэх пүрэв гарагт Монгол тамхи зөв компанитай холбоотой мөн 32 тэрбум төгрөгийн татрын хөнгөлөлт эдлэх боломж олж авсан өөрийнхөө хүнд үйлдвэрийн сайдсан дарамттай холбоотой энэ асуудлыг тодорхой болгох амлаж байна. Монгол тамхи зөв компани энэхүү хөнгөлөлт өнөөдөр хүртэл үргэлжилж жил бүр улсын төсөвт орох ёстой 32 тэрбум төгрөг Монгол тамхи зөв компанид үлдэж байгаа юм а. Харин энэхүү 30 гаруй тэрбум төгрөгөөр 15 цэцэрлэг 10 гаруй сургууль барих боломжтой хөрөнгө байсан гэдгийг онцлох хэрэгтэй болж байна.